сайн guys, өнөөдөр би тушанга гэрт байгаа амтлагчнуудаар амтлагдсан тэгэд оноо гинэ. Энгийн тушанг. Би бол энгийн тушанг дээр 10-аас 8.5 өглөө. За кетчуптэй хальж үтэн. Дэбэж тааж нэг юм авах. Альтрын кетчуп бай шахаж чинь зүрхэн бүр болсон байна. Өөр мат. За тушаантай. Мэн мэн кетчуп. Энд кетчуп дээр. Тушаантай кетчуп хоёр алхаар гоё юм. Тэгэж тааж. 10-аас 11. Наад ээж наалгаш дүүчин татаад. 1. За тэр хийдэ боллоо. Манад би өмнө ингэ чихрийн бичлэг хийхдээ тэгэхэд энэ манай дөө манадын тушаан дуртай. За. За за таны дүг оруулъя. Энэ л манай нэг хөхөд хөөлгийн унш эмхтэй. Сайн уу, сайн уу. Ийм л.